оролцож, Дэлхийн банк бол одоо энэ Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа орон сууцчлах хөтөлбөр дээр санхүүжилтийн талд нь яаж одоо тус дэмжих юм. Хамгийн гол нь бол нөгөө орлого багтаа иргэд буюу өнөөдөр одоо орон сууцнд орж чадахгүй байгаа. Гэхдээ өнөөдөр хашаанд амьдарж байгаа иргэд маань хашааныхаа газрыг барьцаалаад шин төл дахин төлөвлөлтөнд ороо. Тэгээд тодорхой одоо хагас бие даасан дэд өтцүүдийг хийсэн тохиолдолд бол хашаан дотроо амьны орон сууцуудыг барих юм бол одоо илүү их хямд. Тэгээд одоо эдүүх тийм ногоон орчныг бүрдүүлсэн ийм орон сууцуудыг барих боломжууд нь өнөөдөр Монгол улсад байна гэж эдгээр харж байгаа юм байна. Тэгэхээр тийм учраас бол хүн бүхэн өнөөдөр заавалчгүй өндөр одоо барьсан орон сууцнд ороод байх одоо ийм боломж нь нэгдүгээр их хомсдол байгаа. Хоёрдугаарт бол иргэд өөртөө хашаандаа одоо сайхан амьдрах одоо энэ боломжууд иргэдэд байгаа учраас энэ хашаандаа иргэдийг сайхан амьны орон сууцаа бариад одоо амьдруулах энэ боломжоор нь дэмжих юм санхүүгийн одоо их үүсрүүдийг гаргаж өгье гэдэг энэ асуудлаар өнөөдөр Дэлхийн банктай одоо ярилцж байгаа. За өнөөдрийн уулзалтаар Монгол улсын орон сууцны хангамж, орон сууцны тогтолцооны чиглэлээр Дэлхийн банкнаас ямар ажлууд хийсэн бэ гэдэг дээр товч мэдээлэл өгсөн. Засгийн газрын үйл ажиллагааны мөрөө хөтөлбөрт тусгасан бодлогын тэргүүлэх чиглэл дээр Дэлхийн банк ямар дэмжлэг үзүүлэх боломжтой вэ гэдэг дээр ч ярилцлаа. За мөн засгийн газрын зүгээс манлайлал харуулаад дараагийн шатанд наривчлан ярилцах зүйлүүд дээр ч тохиролцлоо.